Олон улсын баг ангийн 2012 он 50 нараа айлнаа тул 1-р бодлоо. За 3 охин байсан. 1 2 3 гэт. Энд 20 чихрийг 20 хандаад охин бүрт дөрөж нэг байхаар хуваа гэсэн. За энд нэг байвал 1 1 18 1 2 17 1 3 16 гэх мэт явсараад хамгийн сүүлд 1 18 1 18 ширхэг 2 байх үед 2 1 17 за тэгээд цэг цэг цэгийн 17 энд 1 гэ 17 ширхэг за гэх мэт явсараа хамгийн сүүлд 18 1 1 гэ 1 ширхэг гэдээ дуусна. Буюу 1-ээс 18 хүртэл тооны нийлбэр буюу 18-ыг өрчих 19 хуваах 2 гэд 170 мэт гарт. За энийг өөрөөр бас бодож болдог. 20 ширхэг. За 20 ширхэг харандаанаас нэг нэг нь гурвалд нь өгчээ. Тэгэхээр 17 ширхэг харандаа бол. За 17 ширхэг харандаагаа ингээд цэг байдлаар өчжээ. Тэгээд 2 ширхэг ийм босоо зураас тавихад 17 харандаа 3 хэсэг хуваагдана. За ингээд энэ босоог хаанч тавьсан гарах учраас 19 цэгээс 2-ыг нь ийм босоо олох боломжийн тоо гэдэг рүү орчин. Тэгэхээр C19-оос 2 гэд бас юм хариу. Ингээ 2 янзаар бодож болно гэсэн. Тэр тодорхой. За ингээ тойр гэлбэртэй. За тэгээ 1 доллар, 3 доллар, 5 доллар хаа ч гэж магадгүй шүү. Жишээлбэл 1 доллар энд, 3 доллар энд, 5 доллар энд ч юм ингээ байрлаж исэн. За тэгээд хаанаас ч хамаагүй ус хийсэн тэ. За аль нэг цагаас нь эхлээд ингээ тойроо явсан. Ингээ тойроо нэг бүтэн тойроход 9 доллар байна. За ингээ тойрж явсаар хагаад 130 доллар гэдэг бол 9-ийг өрч 14 нэмэх нь 4 доллар бол. 9 долларыг өрч 14 удаа бүтэн тойроо тэгээ ахиад 4 долларын татвар төлцсөн байна гэсэн үг шинээр. Нэг бүтэн тойрог дуусаад. Тэгэхээр 4 доллар гэдэг бол ерөөсөн 1 доллар 3 долларын нийлхээс л үүснэ. Тэгэхээр 1 3 2-ыг ямар нэгэн байдлаар туулцсан гэсэн. 3 доллар 1 доллар ч юм уу ийм байдлаар. Тэгээ одоо ирэх цаг нь 5 долларын цаг байна гэсэн. Гуртуур одоо 2 оронтой тоог 4-өөр ихсгэл. За AB гэдэг тоог 4-өөр ихсгэсэн чинь цифруудын нийлбэр нь X Y гэсэн гэж өгч. Тэгвэл A дээр нөх нь бэ 2-ыг үржих x дээр нөх нь ирэх болсон гэсэн үг. Тэгэхээр санаагүй бол x y-ийн нийлбэр a-гээс их байх ёстой шүү дээ. Тэгэхээр энэ заавал саналт үүсэх гэсэн үг. Тэгэхээр тэгэхээр ямар ч үсэн x тэмцүү a-гаас хэм нэг болно гэсэн үг. A дээр нөх нь нэгийг санаа. А b болохоор b дээр 4-ыг нэмээ y 10 дээр нөх нь y гарч байгаа шүү дээ. Нэг санацсан. Эндээс y тэнцүү p-гээс 6 гэсэн. За энийг орлуулчаар 2-ыг үржих a дээр нөх нь b хасах нь 5 болох юм. За тэгээ энийг задлчаар a дээр нөх нь b бол 2a 2b хасах нь 10 ab-ийн нийлбэр 10 бай гараад байна. За нийлбэр нь 10 байдаг тоо гэхээр 46 дээр 4-ыг нэмээд 50. Энийн цифруудын нийлбэр 10, энийх 5. 37 дээр 4-ыг нэмэхээр 41 таарч байна. 28 дээр 4-ыг нэмэхээр 32. 19 дээр 4-ыг нэмэхээр 23. За тэгээ альж тохиолдол таарч байгаа учраас болно гэсэн. А 55 гэдэг тоон дээр 4-ыг нэмэхээр санахаа бичнэ. Гол асуудал нь тэнд. Тэгэхээр энэ зүйлээ мэддэх тоо 4 шиг байна гэсэн үг. Сэна 4 дугаар. Яа. За тойрог нь хагасаар нэг зурчих.
За тэгээд нэг юм төрсөн. За энэ тойрог жоох муха зурцлаа. За энэ оо. А. Б. Т. С. За энэ тойргийн радиусыг аргач. Тэгвэл энэ даарвал. Энэ үнцг 30 градус юм бол энэ зай. Ооцоо бол 2.10. Энэ 90 градус, энэ 60 учраас. За тэгээ энэ 2.10 бол энэ ар гэд OA радиус, том радиус, том гурвалжин радиус 3.10. За тэгээ том S томыг олъё. Тэгвэл Наполеон төрсөн. Тэгэхээр энэ 3.5 квадрат P гэдэг талбай 360 градусын 30 градус буюу энэ 9R квадрат 9R-ыг 3-т энэ хоёрыг хураачихаар 12 болно. 9R-ыг 3-т хураачихаар 3R квадрат P хуваах 4 болчих. За жижиг тойрог бол S жижиг болохоор PR квадрат гэдэг энэ тойргийн хагасан шүү дээ. Энэ хэсэгт учраас энэ дотлын хэсэг багхгүй. За тэгээ бидний хүсээд байгаа талбай бол хагас тойргийн талбайг томд нь хуваасгана. S жижигийг S томд хуваа. Тэгэхээр энийг энд хуваачаар 2-ны PR квадратыг өрчих нь 4-ыг хуваах нь 3R квадрат P болно. За энэ ингээ хураагдана. Эндээс 2 гээд 2-ыг хуваах 3 гэдэг хариу. За 5 дугаар бодлого. Квадрат цуснаа. За энэ талбайг олох хэрэгтэй. За юм. За хэдүүлээ S CDF-ийг олъё. Энэ бол 3-ыг үрчих 6 буух нь 2-гээ 9 гарна. За энийг сүлд нь ашиглана. Олох талбайгаа S гэж байна. За тэгээд гурвалжин BCG бол төсөвтэй гурвалжин GFG. За эндээс FG хуваах нь CG бол GF-ийг хуваах нь BC. Боё 1.5-ыг хуваах 6 буюу 1-ийг хуваах 4 болчихно. За эндээс энэ зааг X гэвэл энэ 4X болчихно. Одоо бидний хүсээд байгаа зай энэ S юм бол энэ 4S болчихно. 4S. За энэ нийтдээ 5S юм бол энэ хоёр зай тэнцүү учраас энэ 5S болчихно. Буюу 10S. Энэ 10S гэх хэрэг. Тэгэхээр 10S нь 9 юм бол бидний хүсээд байгаа талбай бол T19. Ингээд энэ талбай T19 бол. За 6. Тусгны октод хоорондоо 8 см гэж байна. Тэгэд ерөөсөн хүн болгон яг 2 эсвэл яг 1 найцтай. Тэгэхээр нэг иймэрхүү ингээд найц сууд өсч бол. Эсвэл энд ингээд гурвын хооронд өсөлдөг. Эсвэл 2 хүн хооронд байна. Ийм байж болохгүй. Энэ хүн 3 найзтай болчиход. Найзын холбоо гэрчэн найзуудыг цэг гэж үзчихвэл. За тэгэхээр энэ бодлого ингэсэн байна. Эхний өдөр 2 найз охидтой нь улаан малгай бүсд нь 1 найзтай. За тэгэхээр саяах шиг ийм зураг зурх юм бол ингээл эдгээр бүгд улаан малгай амьсна 2 найзтай учраас.
А ингэчих юм бол энэ хоёр хоёлоо нэг нэг найцтай уулзах хөх. За ингэх юм бол хөх улаан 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 хөх иймэрхүү байдалтай болно гэсэн. Тэгсэн чинь аль хоёр найзыг авч үзэхэд малгайн ялгаатай өнгөтэй байв гэнэ. Тэгэхээр энэ байж болохгүй гэсэн. Энд чинь энэ хоёр найз хоёулаа адилхан улаан өнгөтэй шүү. Энэ бас байж болохгүй гэсэн. А энэ нэг нь энэ хоёр өөр өнгөтэй. Гэтэл энэ дээр байж болохгүй гэсэн. Тэгэхээр боломжтой ганц байрал нь хөх улаан хөх гэдэг юм. 3 3-аараа найзлдаг гэсэн энэ сургуулах юм. Энэ тосгоныхан. Өөр боломж байхгүй. А 3 биш хоёулаа найзлцсан бол энэ хоёулаа нэг нэг найзтайгээд адилхан өнгөтэй болчихно. 4 болчих юм бол хөх улаан улаан хөх гэх энэ хоёр адилхан өнгөтэй болчихно. За тэгэхээр нэг ийм хэлбэртэй л найзууд байна гэсэн. За дараагийн өгүүлбэр болохоор улаан малгайтай 10 орхин малгайгаа хөхөнгөгийн малгайгаар болгосон гэнэ. Тэгэхээр бид нэр 10 ширхэг гэсэн. Энэ улааныг хөх болгосон. Ингээд солиход бүгд ижил өнгөтэй болсон гэсэн учраас улааны энэ голынх нь л гэсэн. А хэрвээ хөхөнгийн 12 хүүхэд байгаа гэсэн. За тэрийг 6 ширхэг гэж бичсэн. Энэ ямар ч утгатай дараа нь хэлсэн. Хэрвээ энэ хөх улаан болчихсон бол энэ нэр өнгөөр болчихно. Гэтэл яг энэ үйлдэлийг хийснээр дараа бүх хөхтийн малгайны өнгө адилхан болсон гэсэн учраас эднэр дээр хөхүүд өөрчлөлт хийхгүй гэсэн. А хөхүүд эднэр дээр өөрчлөлт хийх гэсэн. Энэ улаан руу. Энэ улаан руу. Тэгэхээр 2 ширхэг хөх зэрэг хийж байгаа учраас энэ 6 ширхэг гэсэн. За энэ хөхүүд улаан болсон, энэ хөхүүд улаан болсон. Ингэснээр хээхээтэй 10 ширхэг, уутай 6 ширхэг болсон гэсэн. Тэгэхээр нийт багцын тоо 16 багц, нэг багцад 3 хөх байгаа. Тэгэхээр нийтдээ 48 гэсэн үг гэсэн. За дараагийн бодлого. За 7 бүрчих 7 тэмдэглэгдсэн байна. За баримжаагаар нэг иймэрхүү зүйл зөрчлөө. Тэгвэл энд 4 ширхэг квадрат байрлуулсан гэнэ. За. Эхлээд ингээд нэг хэдүүлээд 4-ийг байрлуулчихвол шүү дээ. Хоорондоо тавцахгүйгээр. Энийний талбай бол 4 байна. А энэс ашигтай хувьбар байгаа юу гэв. Тэгсэн чинь тэр нь байгаа гэдэг хариулттай. За хөнгөн солилчдөө. За нэг иймэрхүү байдлаар шийдэж болж байна нэ. За тэгээ энэний талбай ягаад 5 байдаг вэ гэхээр ингэж хувааж агаад энэний шийдүүлчихэр энэ 1 1 1 1 1 гэд 5 талбайтайгаар байж болж байна. За одоо 5-аас өгөөж болох уу гэж байна. Тэгэхээр талбай бол энэ нөгөө бүхэл координаттай цэгүүд дээр байгаа учраас а квадраттай б квадрат хэлбэр тавигдаж байгаа. Тэгэхээр дараагийн талбай бол 5-аас ийм хэлбэр тавигддаг тоо гэвэл 3-ыг өрчих 3 байж болно 9. За 2-ын квадраттай б 2-ын квадрат бол 8 байж болно. За 3-ыг харьцах 3 гэд толчсон бол энэ чинь нийт талбай 36 юм чинь. Энийг өрчих 4 гэж яг таарна гэхээр хилж таарад ингэж таарад нөгөө болох болчихно. А тавцал үүсчихнэ. За тэгэхээр 8 дээр 8-ыг үүсэх боломж чинь 2-ыг харьцах 2 гэхээр үүсэх юм квадратыг л зөвшөөрнө гэсэн. Ингээрч дараагийнх нь багтаж болох болчихно. За дараагийнх нь нэг энд ингээ байрлал. За ингэж байрлалаа ч юм. Ингээр тавцал үүсчихнэ. Тэгэхээр энэ 5 гэдэг манай хамгийн зөв үү гэсэн.
хамгийн их За 8 дугаар бол. За 1 мөнхөн цэг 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 мөнхөн аа 16 бол. 1 тэг 1-ээс тэг 57 гэж. За тэгээд алинч. За ингээд хамгийн их нь 16 гэж бол энэ 2010 хоёроос хэтрэхгүй гэсэн. Тэнцэж болно гэсэн. За хамгийн чөндөө хэдэн сондгоо тааж болохгүй гэж. За тэгэхээр аль болох цөөхөн сондгоо тааллаа. Тэгэхээр энэ нийтдээ сондгоо таа гарч байгаа учраас сондгоо таа яд чинь нэг ширхэг байна. А хоёр шиг сондгоо байвал тэр хоёр сондгоог нь нийлбэр тэгшгээд а үлдсэн тэгшүүдээ нэгээр сондгоо долоогоор төгсөн таа гарах. Гэхдээ учраас нэг ширхэг хоёр ширхэг байж болохгүй гурван ширхэг байж болно. За эхлээд нэг ширхэг сондгоо таа байж болохгүй гэж үзье. Ганцхан ширхэг сондгоо таа байсан хийн бол за тэр сондгот бол хамгийн ихдээ 2011 а бустын буст нь бол 2012-оос аль болох ихээр авч байгаа шүү. Дөрөв хүртэл нэг. Гэтэл энэ нийлбэр энд хүрэхгүй байх. Эрс байх. Таад нэмээ үзэр. Тэр хүрэх. Тэр нэг ширхэг байж болохгүй, хоёр ширхэг байж болохгүй. Одоо гурван ширхэгтэй байж болохгүй гэхээр энэ тохиолдолд болж байгаа. 2011, 2009, 2007 нэмэх нь 2012 энэ 4 6 гэхээр 8. За ингэ нэмчих юм бол энэ нийлбэр яг ингэ гарч байгаа. Тэгэхээр хамгийн чөндөө хамгийн цөөхөндөө 3 ширхэг сондгоо байна гэсэн. Тэр нэг сондгоо тавина гэвэл нийлбэр нь хүрэх болчихсон. Сайн зүгээр. За тэмцээнд. За ингээд тэгэд яг вэ гэхээр хэрвээ энд энэ одоо энэ 9 дунд энэ 8 дундаас хамгийн их юм уу эсвэл энэ 8 дундаас нэг л тооноос бага байвал энэ ялагчаар тодорхой нэ. Тэгэхээр хамгийн олондоо хэдийн ялагч тодорхой гэсэн. Тэр хэдлээ энэ тоонуудыг авчихсан. А Б С Д. Гэтэл эдгээр бүгд Б Б энтэйгээ хөрш учраас эдгээр хамгийн их нь уушуд ялагч болчихно. А хамгийн бага нь бол өөрөөс нь 3 тоог учраас ялагч болчих чадахгүй. Ахиад нэг багаасаа 2-т орж байгаа нь өөрөөс нь 2 тоог учраас орж чадахгүй. Тэгэхээр 2-ыг харьцах 2 дотор хамгийн ихтэй за хамгийн ихтэй 2 ялагч байна. За тэгэхээр хамгийн ихтэй 2 ялагч байгаа юм бол за энийг түр ярьлахч. Тэгэхээр энд 2 ялагч, энд 2 хамгийн ихтэй, эндээс 2, 2, 2, 2, 2, 2, 2 гэхээр хамгийн ихтэй 2-ыг үржихээс буюу 18 ширхэг ялагч байж болно гэсэн. Одоо хэдүүлээ 18 ялагчтай ингээ орчиж болохгүй. 18 ялагчтай жишээг олох хэрэгтэй. Тэгэхээр тэр жишээнийг амархан. Хэдүүлээ 1, 2 гэх мэт 36 оноо авсан гэж үзчихье. Ялгаатай оноо өгсөч гэсэн. Тэгэхээр энд 36, 35, 34 33 32 31 30 29 28 27 26 25 24 23 22 21 20 19 за 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 за ийм онооноо тавчих юм бол Эднэр бүгд ялагч бол. Яг тэгэхээр 36 хамгийн 35-аас ихтэй ганцхан энэ байгаа учраас энэ бас ялагч. 34-оос ихтэй энэ дунд ганцхан энэ. Ялагч. Энэ 30 эднэр дунд хамгийн ихтэй. Энэ 29 эднэр дунд өөрөөс нь ихтэй ганцхан 30 байна.
За ингээд тооцохоор эндээс 6 6 6 гээд нийтдээ 18. За аргагүй бодлоо. 20 натурал тооны нийлбэр нь надад нэг хүн бэ. 7 гөрч хагасах гэвэнэ. За энэ 20 тооны ур зүг нь ялгараас 7 дахь их чинь. 36 дахь. За тэгэхээр энэ энийг задлачих. Тэгэхээр 7-7 бай. Эндээс 6-8 бай. Эндээс 3-4 бай. Тэгэхээр B нь 3 тоо. B 3x гэвэл энэ 3 тоогт учраас 3x гэвэл A нь 4x болчихно. Тэгэхээр одоо энэ хоёрыг үржүүлнэ гэдэг чинь 12x квадрат бол 36-г үржих нь энэ хоёрын ялгар чинь x шүү дээ. Эндээс x тэнцүү 3 болчихно. Тэгэхээр B нь 9, A нь 12. Энэ хоёрын нийлбэр 21, ялгар нь 3 гээд 7 дахь хийх байна. Үржүүлчихээр 108 гээд бас биелчихнэ. Тэгээ энэ утгаар хариулт хамгийн их нэттэй тэнцүү гэхээр 12 гэсэн үг. За 11. Үндсэн даатгалын сургалтын алтан хөлбөмбөгийн талаас сурагчдад оролцоо өгч. АП. Салт мөнгө хурл. Тэр хөр сургуулийн алтан медальтай сурагчдын тоо тэнцүү гинэ. За. Наа сургуулийн алтан медальтай сурагчдын эзлэх хувийг Б сургуулийн алтан медальтай сурагчдын эзлэх хувьд харьцуулсан харьцаа 5-6. Тэгэхээр энэ нийт хөвгттэй 5. Тэгэхээр нийт сурагчдынх нь харьцаа 2 сурагчдынх нь арай их гэхээр нийт сурагчдын харьцаа энэ 5x, энэ 6x. За S гэж. Тэгжээж энэ дунд байгаа, энэ дунд байгаа чинь харьцаа. Одоо чинь энэ дунд байгаа чинь A квах 6S. Энэ квах нь A квах 5S, энэ нь 5 квах 6 гэж харьцаа. За нийт сурагчдаа 20% медаль авчихъя гэж байна. Тэгэхээр энэний 20% гэхээр 1.2-ээс а биш. Нийтдээ 11-ээс ухам чи 20% гэхээр 2.2-ээс гэсэн мөнгө медаль. Аа за өгүүлбэр дээр ийм асуудал байсан юм байна. Тэр А сургуулийн мөнгө медальтай сурагчдын тоог Б сургуулийнх тарьцуулсан гэж бичих байсан юм байна. За тэрэг би заснаа. Ийм 9x. Ийм харилцаа байна. Эндээс 11x нь 2.2-ээс гээд 1.2 энд 1.8s энд 1.4-ээс болчихно гэсэн. За тэгээд А сургуулийн сурагчдын 50% нь хөрөл медальтай гинэ. Тэгэхээр А дээр нэмэх нь 1.8-ээс гэсэн. Далт мөнгөнийх нь хөрөлтэйгээ тэнцүү. За эндээс ийм төгсгөл гараад эднэрийг бүгдийн нэмбэл 6s гарна шүү дээ. Тэгэхээр а дээр нэмэх нь 2 а дээр нэмэх нь 3.6s бол 6s. Эндээс 2 авал 2.4s. А тэнцүү 1.2s. Тэгэхээр энэ 1.2s
1.6 гэхээр энд 3.4 ясна орчихдаг гэсэн. На энэ болохоор 3 ясна. За тэгээ бидний олох нь бэл сургуулийн сурагчдын хэдэн нь алтан медальтай вэ гэж. Тэгэхээр 1.2 ясна алтан, за 5 ясна 5900% бол 1.29 нь хэдэн хувь бэ гэд энэ хоёрыг үржүүлээ очихаар 24% гэж орчихно. Яа тийм ингээд юм бодлогод өччих шүү. За өгөл бүр энийг би нэг шалтгаан материал дооцоочна. За 12 анх 5-6 гэж бодохоо хэлсэн гинэ. Тэгээд бүтрийг 6-аар хэсэх юм уу? За энд 6x-ийг нэм, энд 5y-ийг нэм. Ингээд 6.5 гэсэн юм байна. Сайн дүндө. Тэгвэл хэдэн үйлдэл хийх ёстой вэ гэж? Хуварийг 5-аар гэсэн үү, тэ? За хөтөрийг x удаа 6-аар нэмээд хуварийг ин гэсэн. За ингээд үржүүлчихэр 30 дээр нэмэх нь 36x бол 30 дээр нэмэх нь 25y. Энэ хоёр хураагдлаа. 36x бол 25y. Эндээс 36-25 харилцаа ахна учраас x нь 25 туугдна. Тэгэхээр x-ийг 25k гэвэл y-г нь 36k. Нийтдээ 41k үлдэх юм гэсэн. За тэгээ энэ хамгийн багадаа гэсэн учраас дөрөж 41 гэсэн. За 13 дугаар бодлоо. 13 болохоор за нэг юм. Нэмэн томд чигтгэж. За тэн болохоор сетэн 4. Энэ 4-ийн 8 гэрэн 6 6 6 6. Дотоодын нь 3 болно. Тэг. За одоо хэвэл энэ маш сонирхолтой бодлого шүү. За нэг юм. Сэнийг авахч. За тэгээд QON QIM. QIM сасах нь. Тэгээд дан инби QMIN SQMPN. За энэ харахад ингээд их айлгаж байгаа болохоос шиг бодоод үзэхэр их амархан бодлоо баг. За энэ ялгуурыг тэмдэглэсэн юм байна. Тэгээ энэ ялгуудаас хамгийн их нь олох юм. Энэ дөрвөн тоонц. За тэгээ бодлого дээр нэг ийм зүйл ажиглагдана. Энэ 4, энэ 6, энэ 9, энэ 6 гэж. Энэ хоёр төсөөтэй гурвалжна. Хоёр кадтийнх нь харьцаа биелж байгаа. Тэгэхээр энэ үнцгийг альфа гэвэл альфа үнцгийн дараа. Энэ 90 градус. За тэгээ энэ альфа г
гэдгээс энэ хоёр параллель гэж гараад байна. Ягаад гэхээр AD BC параллель бахад тэр хоёр параллель шулуун дахиад параллель учраас яг ижил өнцөг үүсгэж байгаа учраас энэ хоёр параллель. За параллель юм бол энэ талыг хэдүүлээ 2x гэвэл энэ 3x бол. За тэгээд трапец учраас энэ хоёр талбай тэмцүү байдаг. Яагаад вэ гэвэл одоо эн чинь MQ нь NP-тэй параллел болчихно. Буюу трапец. Тэгэхээр N-с ийшээ болгосон өндөр, ийшээ болгосон өндөр тэнцүү учраас энэ тал гурвалж, энэ гурвалж тэнцүү, энэ хоёрын талбай тэнцүү болчихно. За тэгээд тооцоод үзэх юм бол S Q M N P талбай хэд вэ гэхээр 144-с хасах нь том талбай чинь 12 квадрат гэж 144. Энэний талбай хэд юм? 24 27. Энэ 18. Энэ 12. 38 24 гэхээр энэ 12. За эднийг нэмэхээр 30 39 гэж 69. 69 гэсаа тохиол 75 мөн. За тийм 75. Доторх талбай 75 байна гэсэн. За 75 бол энэний талбай хэдүүлээ S гэвэл энийхийг 2S гэвэл энэ энийх 9S бол. А энийхийг 4S гэж. Тэгвэл энэ 9S бол. Одоо энэ талын квадраттаар а нөгөө талаас энэний талбайг т т гэвэл т квадрат бол 36s гэдгээс а тэм 6s болчихно. Тэгэхээр энэ 6s, энэ 6s. За ингээд эднийг нэмэхээр 13 25s болчихно. 125s. За тэгэхээр жижигэс бол 3 гээд одоо хэдүүлээ энэ талбай нь одоо болчихвол 12. А 27. Энэ болохоор 18. Энэ 18. Тэгэхээр эндээс 27-с 27 гэсээр энэ тэг 18-аас 18 гэсээр энэ тэг энэ 12-аас 12 гэсээр энэ тэг энэ 18-аас 12 гэсээр 6 хамгийн их нь 6 гэсэн. За энэ харахад маш хөндлөлтөгч гэсэн хэдүүлээ маш хэвтэй хүн харагдаж байна. Ой 14 дөрөв хөтлөх байсан шүү. Яг болцоор авчихсан шүү. За 14 ингээд 6 гэж болчих. Одоо 13 төгөл хөө оточ. 13 дээр болохоор 2 оронтой дараалсан 5 бүлтгэний аль нэг 3-ын хэлбэр 37 байна. За А дээр нэг 1, А дээр нэг 2, А дээр нэг 3, А дээр нэг 4. За энэ 5 тооны аль нэг нь 37, аль нэг 3-ын хэлбэр 37. За тэр 3-ын хэлбэр хамгийн багтаа хийдэг. 3а тэр нэмэх нь 3. Хамгийн ихтэй 3а тэр нэмэх нь 9 байна. За тэгээ энэ дунд байгаа нэг ихний хэлбэр S1 гэж. S1 бол 37. А дараагийн хэлбэр S2 бас яг энэ нөхцөл байл. Дараагийн хэлбэр нь болохоор 71 дугаарт байна. S2 бол 71. Тэгвэл хамгийн их боё энэ тоо болгоч. За энэ бас харахад маш ивгүй бодлого. Тэгтээ бодход амрах. S2-оос S1-ийн зөрүү бол хамгийн ихдээ 6 байна гэсэн. S1 нь энэ байхад S2-ийн энэ байж болно шүү дээ. Тэгэхээр 37 тоогддаг тоонууд. S1-ийг авч болох утгууд. S1, S2-ыг авч болох утгуудыг бичээ. 37, 74. Тэгээд а 2 оронтойгоо 3 шиг тооны хамгийн их нийлбэрч 300-аас хэтрэхгүй шүү дээ. За тэгээд нэм үзвэр 111, 148, 185, 222, 259. Тэгээд нэг нэмчихэр
294 юм уу? За 71. 71 70 142 213 284. За нэг юм. Тэгэхээр эндээс 6 дотор зөрүүтэй тоо энэ байна. За энэ гэж болж байна. 213 дээр байхгүй. 284 дээр бас байхгүй. Тэгэхээр ерөөсөө ийм тохиолдол үүслээ. Энэ 74. А эс 2 нь 71 гэт. За энэ тохиолдол дараа нь энэ тохиолдлыг үзье. За тэгэхээр энэ тохиолдолд хариу олдож байгаа. Яг тэгэхээр 20 нийт 3 дугаар цагаар үүтэй 25. За 21, 22, 23, 24, 25, 26 гэдэг тоонууд дээр үүсэ. За энийг ярьлах чинь 22, 24, 25-ийн нийлбэр 71 гэж болно. За тэгээд дараа нь 23, 25, 26-гийн нийлбэр 74. За эндээс өөр боломж байхгүй. 21-с 25 гэх юм бол 23, 24, 25-ийн нийлбэр чинь 72-г энд хүрэхгүй. А 23-аас эхлүүлчих юм бол 23, 24, 25 чинь энэ дотор чинь. Тэгэхээр энд ганцхан 22-оос 26 гэдэг нь боломжтой гэсэн. За сүүлийн энэ энэ байсан гэвэл их 3-ын нийлбэр энэ гараа шүү дээ. 3 хатэр нүх 9 148. Яг 6-гийн зэрэгтэй учраас. А баг 3-ын нийлбэр 3 хатэр нүх 3 нь 142 гэдэг. А гэтэл энэ тоо 3-т багт, энэ тоо 3-т багтахгүйгээд энэ тохиолдол шийдвэрлэгдсэн. Тэгэхээр манай энэ бодлого хариу бол ерөөсөө энэ 22-оос 26 гэдэг тоо очих гэсэн. Тэгээ хамгийн их нь тэр 26. За сүүлийн бодлого. За шүпиг дөнгөж төрөхөд цэнгэлийн нас. За сүх цэнгэл эрдэн за бэлэг цог гэсэн. За сүхийг дөнгөж төрөхөд боё тэр нас та. Цэнгэлийн нас эрдэн бэлэг цог нас. За энэ А Б С гэвэл А дээр нэмэх бэ нэмэх С гэсэн гэсэн. За энэ амт. Дараа нь. Энэ дөрвийн дундаж нас нь 19 гэсэн юм. Тэгэхээр эднийг нэмээд хуваачаар 19 гэсэн. За эдрийн нийлбэр нь 76 гэсэн гэсэн. Тэгжиж 19-ыг 76-ыг 4-т хуваачаад 19 гэсэн. Тэгэхээр энэ нийлбэр бол 38 настай байсан гэсэн цингэл. За 2010 онд цогийн нас. За энэ бол мэдгэдэггүй юм. 2010 онд цогийн нас. Сүх бэлэг насны нийлбэрээс 8-аар илүү. За X жилийн дараа гэж энэндээс. Энэ болохоор 2010-аас хасхыг гэсэн. Тэгэхээр цогийн нас сүх бэлэг нарын нийлбэрээс энд x настай, энд b дээр нэмэх нь x настай, энд b дээр нэмэх нь 2x нэмэх нь 8 гэсэн. Энэ 5 оны дундаж нас 35.2 гэхээр 35.2-ыг 5-аар өдөрчөр гэдэг. 176 юм. За энэ нь бол 76 дээр нэмэх нь 5x нас. Хүн болгоо x нас нэмж байгаа шүү дээ. Эндээс x нь 20 гэсэн.
Тэгэхээр манай энэ он бол 1990 он байжээ. Тэгэхээр энэ 20, энэ 58. За энэ адер нөх нь 20. Энэ 20. Энэ 48 болчихсон. За эндээс манай цай бол Петр нь 24 байсан гэсэн. За нэг Петр нь нэг гэсэн. За. Одоо 2012 онд шинжилгээ хийх нэгтл 22 60 Петр нь 22 Петр нь 22 Петр нь 50 гэсэн. Сүх цэнгэл бэлэг цог. Сүх цэнгэл бэлэг цог. Бидний дундаж нас. Тэгэхээр яг энэ нийлбэр бол 39.5. Тэр 4 хүний дундаж нас 39.5 нь бол 4 үржүүлж хэрэгтэй дөө. 39.158. За тэгээд тооцоо үзэхэр Наяа 2 72 154 үнэх нь 2 бэ юу? Дэс бэ тэнцүү 2. Сангэ бэ 2 гэсэн. Тэгэхээр бэлэг хэдэн настай байсан бэ гэхээр 24 настай байна. 2012 он бэ нь 2 нь бол бэ нь 2 нь бол энэ бэ дэрэнх нь 22 бол 24 нас гэх юм чинь. За ингээд бидний 50-ны аялал амжилттай өндөрлөө.